За манай төштийн сургууль бол энэ хичээлийн жилд 2800 гаруй хүүхдэдтэй 145 багш ажилтнтайгаар сургууль төмөнчлэг үйл ажиллагаа явуулж байна. За ингээд энэ жил төр төсгөөс манай эрүүл мэндийн сайд болон улс шинжилгээ ухааны яамны сайдын хамтагсан дөдөлдмжийн дагуу урьдчилан сэргийлэх, дэлгэрүүлэх энэ сайхан үзлэгт одоо багш нарыг маань хамруулах ажил зохион байгуулагдаж байгаа. Тэгээ энэ ажил юу үзлэг маань насны ангилалтай гар бас явуулж байгаа. Тэгээ нас насныхаа ангилалд одоо бас энэ үзлэгтээ ороод зохион байгуулалтаар манай нийт багш ажилчдын 94% нь одоо хамрагдаад амжилттай зохион байгуулагдлаа. Ингээд одоо цаашд бол манай хамт олон энэ эрүүл мэндийн үзлэгтээ бол байнга тогтмол орж, ер нь бол багш гэдэг хүн маань хүүхдийн төлөө цаг наргүй ингээд ажилладаг. Тэгэл эрүүл мэндийнхаа үзлэгт бас зарим нэгдэ хамрагдаж чаддаг. Энэ байдлаас бол одоо биеийн байдал гинт одоо бас эвгүй байдалд ордог. Тэгээд энэ үзлэгт орсноор бол маш их ач холбогдол одоо бас өгч байна. Ингээд бас хоёр ямны сайдын энэ сайхан үзлэг маань бидэндээ ач тусаа өгч байгаа гэх баяртай байна. Ингээд нийт одоо боловсролын системд ажиллаж байгаа багш ажилтан нарынхаа өмнөөс та хүндээ баярлалаа илрүүлж илгээж байна. Дорж отрын Уранчим гэдэг 40-р сургуульд ажиллаж байна. Одоо энэ Баянгоолынхаа эмч нарт баярлалаа. Манад ирж ажлын цагаараа бид нар чинь одоо үзүүлж чаддгүй. Тэгээд ийм сайхан үйлчилгээ хийлгэж одоо баяртай байна уу. Их чинь ходоодны шарахтаа гэдгээ үзүүлж аваад мэдсэн. Энэ хэдтэй баярлалаа. Ийм ажил зохиосонд маш их баярлж байна. Оюун хөгтөс сүнждмаа. Нийгмийн ажилтан. За ерөнхийдөө энэ өнөөдрийн энэ үзлэг маань 2 өдөр ингээд манай сургууль дээр явагдаад дуусч байна. За манай сургуулийн одоо 90 гаруй хувь нь ингээд хамрагдцсан. За ерөнхийдөө энэ үзлэг бол одоо багш бид нар те энэ сургуулийн ажлын байран дээр ирээд үзэж байгаа. Тийм болохоор одоо маш их давуу тал ихтэй байгаа. За ажлын цагийг мэдээж бид нар одоо маш хэмнж байна. Дээр нь одоо бид нар чинь бас нөгөө яваа тэр болгон үзүүлээд одоо байх тийм юу байдгүй. Цаг цаваас гадна одоо хүмүүсийн нөгөө нэг анхан шатны одоо юунда байгаа одоо өвчин тий. За тэр болгоныг илрүүлж байна. Дээр нь одоо юу гэдэг нь хор тавдрын эрт илрүүлэг. За энэ байдлаараа бол энэ хүмүүст бол маш их хэрэгтэй юм үзлэг байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ үзлэгээр бол одоо хүмүүс өөртөө ямар өвчин зовор энэ байгаа за мөн хорт авдар байвал эрт илрүүлэхтэй эрт илрүүлээд одоо түүнийг одоо юу гэдэг эрт эмчлүүлэх ийм сагаач тустай ийм одоо сав үзлэг болж дуусч байна. За ажил олгогчдын зүгээс бол ерөнхийдөө энэ нөгөө ажилчдаа одоо үзлэгт бүрэн амруулна гэсэн ийм одоо шинжилсэн ийм хууль дүрэм байд юм байна. Тэгэхээр энэ дээр бол одоо маа сургуулийн зүгээс бүх ажилчдаа ингэж хамруулж байгаа. За энэ дээр бол одоо хамтран ажиллаж байгаа Баянгол дүүргийн эрүүл мэндийн төвийн нарийн мэргэжлийн эмч нар маань бас 2 өдөр ингээ маш сайхан ажиллалаа. Тэгээд энэ эмч нартаа маш их талархаж байна. Тэгээд ингээ манай ажилчид багш нар бүгдээ 90 гаруй хувьтай хамрагдана гэдэг бол маш том үзүүлэл. За тэгэхээр зэрэг ингээд нийт энэ Баянгол дүүргийн хаа эрүүл мэндийн төвийн нийт ажилчдаа одоо амжилт хүсье.
Я не знаю, что это за